үзэгч та бүхэнд дэлгэрүүлэн хүргэх болно. Эхний мэдээг танилцуулъя. Ардчилсан намаахуудаа бүх гишүүдийнхээ санал асуулгаар намынхаа даргаыг тавдруулдаг дүрмтэй боллоо. Энэ нь Монголын улс төрийн намууд дундаа анхдагч нь болж байна. За, ардчилсан намын даргад өрсөлдөх нэр дэвшигчид энэ сарын 10-ны өдөр өөрийн биеэр төв нам дээр очиж өрсөлдөх хүсэлтэй өгөх юм. Улмаар энэ томилогдсон шин дарга нь намынхаа шинчиллийг цаашид үргэлжлүүлнэ. За, ерөнхий дүр зургаар нь харвал ардчилсан нам 13 жилийн хугацаанд хоригдлогдсон асуудлуудаа бүх гишүүдийнхээ төлөөлөлийг байлцуулан ярилцаж шинжлэх ухааны албан ёсоор эхлүүлж чадлаа гэж дүгнэж болохоор байна. За, ужигэрсэн олон асуудлыг шийдэж тухайн намын дүрмийг батлах ажлыг их хурлын 2 хоногийн хугацаанд шахаж бүтнээр нь өөрчлөх нь буруу алхам болно гэж тус нам үзжээ. За, харин өнөөдөр нэн тэргүүн тулгамдсан шийдэж чадахгүй байгаа асуудалтай шийдэл гарч олсноор дүрмийн шинжилгээ нээлттэй үлдээ гэж үтсэн байна. Намын шинжлэх ойлгомжтой шийдлүүдээ бол өнөөдөр хийхэд бүрэн болцоотой. Нэр дотор нь оо дутуу харсан, буруу харсан алдаа зөрүүнүүд гарсан бол бид зөвхөн 2 сард намынхаа дүрмийг бүхэлд нь шинжилэн батлна. Тэр үед бол энэ бүх юмыг бол янзлах цаг болцоо бол байгаа. Бүх орон нутгийг төлөөлж сонгож ирсэн их хурлынхаа төлөөлөгчдийн одоо санал бодлыг маш их сонсч байна. Тэгээд тэр улсууд бол зөвхөн тэр ирсэн хүний санал биш. Тэр төлөөлж ирсэн цаана байгаа олон мянган ардчилсан намын гишүүд эмчлэгчдийн санал бодлыг их чөлөөтэй сонссон. Тийм учраас одоо цаг завын хувьд бол бас дүрмийнхаа нэмэлт өөрчлөлтийг одоо жоохон хялбарчсан маягаар хэлэлцэх. Юуны өмнө бол одоо намын даргад нэр дэвшигтэй холбоотой дүрм журмынхаа нэмэлт өөрчлөлтийг оруулад тэгээд дүрмийн бас нэлээд уулсууртай хэлэлцэх. Тэгээд энэ дүрмийн нэмэлт өөрчлөлтийг орсон өөрчлөлтөө намын дарга нэр дэвших энэ одоо сумгааныхаа явцад нийт орон нутгад нийт гишүүдээр хилцүүлээд тэгээд тэндээс гарсан олон санал бодлуудыг тусгаад тэгээд намын дарга сонгох тэр их хурлаараа ардчилсан намынхаа дүрмийн шинчлэлийг батлая. 4 жил доотлол нь одоо мөрдөхийн тогтоомынхаа дүрмийг тодорхой болгоё гэсэн ийм л байсууртай байна. Энэ удаад бол одоо ардчилсан намын үндсэн дүрмийн одоо ижвэрэн шинжилгээ хийж чадахгүй юм байна. Ягаад үцэрэг тэр шинжил гэдэг чинь өөрөө бас нэлээд нухацтай хандах цаг хугацаа шаардсан ажил учраас одоо хугацаанд баригдаад хагас дутуу боловсруулаад баталчих юм бол тэрний үр дагавар бас одоо сөрөгдсөж магадгүй гэсэн ийм гишүүдийн байр суурь байна. Зихийг ер нь яаж өөрчлөх гэж тусгачаад байгаа юм одоо. За, дөрмийн төсөл дээр бол одоогоор гүйцээхийг бол маш их өргөтгөхөр өөрчилж байгаа. Одоо бол 228 гишүүнтэй. За, тэр нь болоо 76 тойргийн 3-оор үржүүлсэнтэй тэнцүү байдаг. За, одоогийн орж ирж байгааг бол энийг бол 380 болгож өөрчлөж байгаа, бараг 100 гишүүнээр нэмж байгаа ийм байдлаар өргөтгөж байгаа. Дээр нь одоо үзэн хэгийн 76 суудл нь бол суудл хадгалах квотор эмэгтэйчүүдих, 76 нь бол суудл хадгалах квотор залуучуудих байгаа. Тэгээ анхчныхаа нэгждэр очиод залуучууд залуучуудтайгаа өрсөлдөд, эмэгтэйчүүд эмэгтэйчүүдтэйгээ өрсөлдөд суудл хадгалах квотороо үзэхэд орж ирэх. Тэгээ нэг амьсгаагаар бүх асуудлыг шийднэ гэдэг бас хэтэрхий гинэн болно. Тэгээд манайх их төвчээрт ярьдаг болсон байна, сонсдог болсон байна. Зандах үгийн энх болт хариуцлага хүлэн намын дарга өгөхө мэдгдсэн. За, гэвч дараагийн даргаыг хэрхэн сонгох вэ гэдэг шийдэл хайсан. За, хэрэгтэй болсон. За, тэгвэл бүх гишүүдийнхээ саныг авч шалгаруулалт явуулна. За, тус намын даргын сонгуул ирэх сарын 29-ний өдөр явагдах юм а. За, энэ сонгуул тус намд шинээр элсэн ямар ч гишүүн оролцох боломжтой юм а. Сонгуулийн хууль шиг хуулиар нийт ардчилсан намын санал эрхтэй гишүүд нийлж хагаад анх удаа дарга сонгогч байна. Ерөнхийлөгчийг сонгодог сонгуультай нэг жишгээр явагдах учраас нэр дэвшлээ бүртгэж аавна. Дүрмийг анх үзэгээс оруулахдаа шалгуур тавьсан байсан та бүхэн санаж байгаа. Тэгээ гишүүдийн олонхын шаардлагаар шалгууруудаа авсан байгаа. Ардчилсан намын аль нэг сонгуультай ажил 5 жил байх ёстой гэдэг шаардлага бол алга болсон. Одоо ардчилсан намын гишүүн хүн болгон намын даргахаа сонгуульд оролцож болно. 18 нас хүрсэн гэдэг ганцхан шалгуур, хуулийн шалгуур бол үлдсэн байгаа. Төхөөрөмж хүчний зүгээс санаа зовоод би бас гайхаж байгаа. Ингэж хий, тэгж хий гэдэг янз бүрийн саналуудыг сошиалор ялангуяа их гаргадаг. Бид өөрийнхөө шинжлэгийг өөрсдөө хийж нэ, санаа зовох хэрэггүй. Ирэх хөөрөмж хүчнд хийх ажил бол маш их байгаа. Утаанаас өсүүлээд олон жин шийдэгдэггүй. Энэ асуудлуудаа шийдэцгээ. Намын даргад одоогоор 4-5 хүн өрсөлдөнө гэж албан болон албан бусаар мэдээлж буй. За, гэхдээ улс төрийн замнал туршлагыг нь харгалзалгүй. Намын даргад өрсөлдөгчдөд хатуу шаардлага тавихгүйгээр шийджээ. За, ардчилсан нам нээлттэй ил тод болохын тулд гишүүдээ цахимаар бүртгэнэ гинэ.